Улсын хурал үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн 3 дахь хэлэлцүүлгийг хийхээр бэлтгэж байна. Улсын хурлын зарим гишүүд тойрогтой ажиллан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар иргэдийн байр суурийг сонсож байна. Энэ үеэр иргэд их хурлын гишүүдийн үүрэг хариуцлагыг сайжруулах хэрэгтэй байгаа талаар саналаа хуваалцсан байна. Улсын хурлын гишүүн эрдэмтэд Сэлэнг аймгийн Сайхан Цагаан Уур сумдад ажиллаа. Энэ үеэр үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн тухай иргэдэд мэдээлэл хүргэж, санал бодлыг сонслоо. Иргэдийн зүгээс хуулийн нэмэлт өөрчлөлт нь энгийн иргэдэд чиглэсэн нэгч өөрчлөлт байхгүй байгааг шүүмжилсэн. Мөн давхар дээлтэй байх асуудлыг дэмжихгүй гэдгийг илэрхийллээ. Хурлын гишүүд ардмын сонгодог, ерөнхийлөгч ардмын сонгодог. Одоо болохоор ерөнхийлөгч их хурлаас сонгоё гэж хэллээ. Тэгэхээр их хурлын сонгуулийг маш хариуцлагатай болгох ёстой гэж би өөртөө бодчихлоо. Төрийн гэдгийг бол хасах шаардлага надад байна. Ард нийтийн, ард түмний нийтийн үнэлгээд засах шаардлага тавьчих. Улсын хурлд өрсөлдөж байгаа гишүүдийг тэр пүүс компани захирал одоо эдгээр асуултыг ер нь улсын хурлд нэр дэвшүүлэхгүй байх гэдэг юм хууль заачилж өгвөл яасан бэ? Засгийн газрыг бол 4 жил нэг тогтвортой ажиллах хүсэл гэж санаатай хүн л дээ. Хоймог систем явахгүй бол дахиад Монгол улсын парламентын жижиг 76 тооргоос гарчаад цаашаа явна гэж байхгүй. Энэ бол шал худлаа. Иргэдэгээ сонсохдоо бас нэг хариуцлагатай төлөөлөлүүдийн хүрээнд сонсож байна. Эдний сандыг сонсоход бол өнөөдөр та над багцан харагдаж байгаа хөх тийм ээ. Яг юун дээр вэ гэдэг юм санал. Тэгээд манай тойргийнхан бол бас л бодтой санал хэлж байгаа шүү дээ. Үнэхээр зарчим байр суурийн саналуд байх ёстой шүү. Энийг өөрчлөлт ингэж өөрчлөөрөө. Тэгээд өөрчлөхгүй бол ачаал бүгдний юунд ач байгаа юм дээ гэдэг ингээд иймэрхүү нь гарч ийн л да. Зүв байсан буруу байсан нүү гэдэг энэ асуудлыг би иргэдээсээ сонсож байгаа хэрэгтэй юм гэж бодож ирж байгаа. Нэгд. Хоёрдугаарт яг иргэд маань одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг үнэхээр батлах чинь хүсэл зориг санаа оноо байна уу? Мэдээлэл нь өнөөдөр хүрч чадчихгүй гэдэг дээр одоо газар дээр нүрэн өнгөөр тичээд явъя л гэсэн юм бодолтой явж байна. Үндсэн хуулийн зөвшөөрөлцлийн ажлын хэсэг өнгөрсөн 7 өдөрт хуралдаагүй. Сөрөгчний зүгээс гаргасан зарчмын 3 саналыг үндсэн хуулийн өөрчлөлтөнд оруулахгүй бол дараагийн хэлэлцүүлэгт орохгүй гэсэн байр суурьтай байгаамаа.